Тэгээ багта бандамаа бүхэн хоцтой байсан. Яг чи сэн сэн гэсэн гэж ингэж цохоод угаах гэхээр омж хөхөв. Яг шиг махад онгоо. Та нар бүгд бандамаа бүхэн мэдэх юм байна гарууд. Оо хоёр бүтээр мэдчих. Баярлалаа. Намаг Сарнай гэдэг би дуушир болж мэдчихлээ. Дуушир. Баг бахад аав ээж нь намаг гадуур дагуулаад ягаас олон хүн өмнө гадуур хүмүүс айдуух сонжлаа байгаад байсан. Шифтээр, шингэнэлтээр, тэр надад хүн юм хүн заримдаа амьдгэрээс ж гадуур гэж санагдал. Мэдээж сон хүн чихсэн ишгтээр ирдэггүй байшлээ. 6 нас хүрэхэд ээж маань намаг хөгжин мөдгийн зунд сургуул буюу өнөөдрийн Монгол улсын консерваторт төгөлдөр өөрийн ангид ардын жүжигчин профессор Цолон багш нар минь шалгуулад тэнцээд тэгээд би хөгжим бүжигт суралцгаар орсон. Хөгжим гэдэг бол ер нь хүнийг маш гоё хөгжүүлдэг, хөглөдөг, хүмүүжүүлдэг. Ялангуяа хөгжмийн сургууль бол одоо ерөөсөө хүүхдийг ирээдүйнх нь тэр төлөвшөлт те ямар хүн болох вэ? Маш их хариуцлагатай, төвчээр, хатуужилттай. За тэгээд хувийн зохион байгуулалттай гэж бүх зүйлийг их гоё сургаж өгдөг. Энэ сургууль маань надад маш их одоо ирээдүйн маань тэр гоё хүн болж төлөвшөлт маань маш их нөлөөлсөн гэж боддгийн. Ингээд би миний хөгжмийн ертөнцид те, урлагийн ертөнцид алхсан үе маань энэ байла. Тэгээд дунд ангид орсон. Ер нь ингээд өсвөр нас руугаа ойртоод ирэхэд гаднаас гадны сургуулиас бас одоо шинэ өөр сургуулийн хүүхдүүд элсэж манай сургуульд орж ирсэн. Тэр нь одоо дунд ангиас элсүүлж авдаг одоо бүжигч юм уу те үлээвэр хөгжим үндэсний хөгжим гээд тэгэл дахиад нөгөө баг байхад болж исэн зүйлд автагдал тэр гадны хүүхдүүдийн хажуугаар явахаар бас ингээд шивэр авир гээл яраал хараал ширтэл бас тийм хүүхдэд эвгөө те яг тухайн үед миний одоо өөртөө итгэлч юм уу тэгээ одоо жоохон дээгүүр хараад гоё бардам алхах тэр одоо тэрийг минь дарж жоохон дарддаг байсан байж магадгүй. Тэгээд яг надад тийм нууцхан мөрөөдөл өгдөг гэсэн. Дуучин болох ирээдүйдээ. Тэгэл гэртээ ганцаараа үлдэх их дуртай ээж аваа яваал өнгөт. Ямар нэг юм микрофон болгоод одоо гурилын ганжин ч юм уу те удирдлах ч юм уу. Өө касета хөгжмөөс том чанга дээр нь тавьж байгаал гадны дуучдыг дуурай галдуулал нүдэн айнал яг ингээл дүүрэн таанар шиг юм гоё зэрэгтлээ. Намайг сонсож чинь алхаа ташиж чинь гэл тэгж төсөөлдөг хөөхтэйсэн. Тэгсэн нэг өдөр их сонио. Манай найз нар маань одоо өнөөдөр миний хамтрагчид хамгийн сайн найзууд болроо сүндрээ дуучин сэл ингээд бид төрөм нэг анги байсан. Бүгдээрээ хамтлаг байгуулъя. Охтуудын хамтлаг байгуулад энд нэг англи дууны уралдаан болчих чинь тэрэнд орё. Тэгэхэр нөгөө олонний дунд гарах дургүй хүмүүртлээ би чинь нөгөө миний мөрөөдлийг хэлэнгүүт би тгий гэл зөвшөөрөл. Тэгээл ч бэлдэж гарсан. Тэр нь бас том тэмцээн байсан тэр үедээ. Америкийн элчин сайдын яамнаас зохион байгуулсан англи дууны уралдаан 3 шаттай. Тэгээ оролцож байгаа оролцогч нь ч ихсэн, оролцогчд ч ихсэн бас их тийм өрсөлдөөнтэй. Бид нарыг бодвол дуучин болсон хүмүүс ч орж ирсэн. Манай сургуулийн дуулаач ангийн гихчнэр хүртэл орж ирсэн. Тэгээ нэгдүгээр төрөд орлоо. Гайгүй магтуулсан. Гэхдээ та нарыг хуц болохгүй шүү. Та нарыг жигдлэхгүй бол ер нь хамтлаг гэдэг чинь ингээд ийм байх хэвээр. Тэгэл заа гэж бүгд төр хуцны ирэлт гараал. Ангийнхаа хүмүүс, найзууд Юу нэг тэгэл хүмүүсээс ижлэхэн палажнууд гуугаал ганц хоёр дутангууд дэлгүүрээ авчиж байгаа явсаргаа олж ирээд хуцааж игдэлцэн. Тэгээ хоёр дахь төвөртөө орсон. Оо нилээ магтууллаа. Та нар өстө шүүмж хүлээж авдаг сайн хүмүүс байна гэд. Тэгээ гурав дахь төвөрт орсон. За ингээл хойноос нэрсүүд дуудаал хоёр дахь байр гэлт гсэн чи мана сургуулийн нөгөө дуулаач ангийн ихчнэр зарлагдчихлаа. Тэхэр нь гайхал хүү итгэрч өдөө юу гэсэн юм бид нар хусагдсан гэсэн үг юм уу? Яац юм болоо гэлэн гсэн чи Нэгдүгээр байранд гэхэл бид нэрийг зарлсан. Бөө баяр болов. Өө манай ангийн хүүхдүүд, багш нар, ээж аав нар мань хүртэл ирсэн бидрийг дэмжээл. Хэлээг тэр үеэс, тэр мөчөөс яг миний амьдрал нэг өөрчлөлт орж ирсэн. Би яг илүү өөртөө итгэх итгэл маань нэмэгдэж, миний энэ мөрөөдлөө ингээд төсөөлөд яхаар яг ингээд үзүүрэсэнд барьж авчихин би одоо, тий? Цаашаа мөрөөдлөө хадлуу явах хэстэн байна. Гэт би тэд ярилцаад цаашаага хамтлага ингээд явуулъя. Улам гоё хамтлаг байлаа. Нэртэй хамтлаг байлаа. Бүгдээрээ мөрөөдцгөөгөл. Тэгэл мэдээж хамтлагийг авч явах хүн хэрэгтэй. Бид нар чадахгүй өөрсдөө. Дуу муугаа цохиж мэдхгүй юм чинь. Тэгээ тэр үед их сонио. Яг хувь тавилан залуучдын соёлын төвд төр нэгтэн хамтлаг бэлтгэл хийдэг байсан. Тэр ч одоо бүр дээр үүд чинь 90 хэдэн юм дий. Тэгээд манай нөгөө найз нар маань ингээл эн тэндээс шүлэг мүлэг цуглуулалаа.
Тэгэл Чимбатар авч очиж байна. Битэртуу гэдэг өгөөч хаа гэл. Тэгэл мэдээж ингээл 1 2 3 4 зөндөө явна. Тэгэд их сонин хувь тохиолдолор Чимба бид нэр яг тэр тэмцээнд орж явах үед 3 дугаар шатанд бид нар нэг юм дөрүн хоолоо одоо мэрэгжлийн сургуулийн тэ одоо давуу талаа ашиглаж дөрүн хоолоогоор хөгжимгүй нэг хэсгийн хэсгийг дуулсан байж байгаа дээр Чимба ингээд сонсоод орж ирсэн байгаа байхгүй. Тэгээ тэрийг бүр сүулт хэлжсэн. Тийм болохоор энэ дотор энэ хүүхдүүд авиастан байна гэд ботцсон байсан болохоор зөвшөөрөөд тэгээ бид нар одоо бэлтгэлээгээл явсаар ороод нэг өөрсдөнгөө гэсэн анхны дутаа болсон. Одоо анхны бороо шинэ ордог гэж. Маш хэцүү дөө. Нөгөөтгөө ингээл олон хоолоо салгаал давтаалын давтаалын. Тэгжэтэл нэг өдөр тайзан дээр анхныхаа өөрсдийн одоо оригинал дуу тий. Өөрсдийн дуугаа дуулах тийм боломж гарсан. Хөгжин мүжийн 60 жилийн авалсан. Тэнд хөгжин мүжгээс төрсэн бүхэл хамтлаг дуучид бүгд орсон. Никтон, Камертон, Спайк гэл. Тэгээл тайзан дээр гарлаа микрофон барайл. Дуулалт дууссан, буугаал ирсэн. Юу дууснаач ойлгоогүй. Би минийгээ сонсоогүй нэг хамтлагч ингээл холон холоо дуурахаар би минийгээ сонсоол мэдэрч явах хэрэгтэй байхгүй өнгө алдаад мэдхгүй амар л юм дуус гарч ирэл бүгдээрээ жоохон сэтгэлээр унлаа. Тэгэл ярилцаал за яах юм? Ерөөсөл урагшаага улам их тавтай улам их хичээх хэстэн байна. Тэгэхээр хөгжмийн сургуулийн хүмүүс ч хажиг уур нэг завгүй байдаг байхгүй. Дан ерөхийн эрдмийн бусад хүмүүстэй адилхан бүх хичээлээ хийсний хажиг мэрэгжлийн ангийн олон хичээлүүд орно. Тэднэрээ га давтан нулирал болгон шалгалт олон зуун ноот цээжлэн гэл ингээл тэрний хажуугаар ч ихсэн болсон. Гэтэл ээж аав минь хамгийн гол маш их гой дэмжиж өгсөн. Бид нар бүр нэг дор амьдрий гэдэг. Амьдраад бүх юма хийснийхаа дараа оройо шинжэнгөө дуулдаг. Дуунуудаа давтдаг. Дуунууд маань эмгтэл. Тэгэл дараагийн том тайц 2 жилийн дараа 1998 оны пентатоник наадам. Оо тэр бол зүүрлэшгүй том тайц. Бидний мөрөөдлийн тайц гэсэн үг. За тэр тайзан дээр маш өөрөөр гарсан. Никто хамтлагийн хөгжимчдтэй. Камертоны мэдээ ингээ бид нар маш юм том бүрэлт хүнтэй. За тэгэл нэрэ энэ гоё одоо тайзан дээр гаргачиж бид нар хүндэтгэлтэй авах хэрэгтэй гоё цагаан юм өмсөв. Цагаан гэж юм яг л. Тэгэл ээж автагав зах гарсан. Материал хагалт гэсэн айгүй сонин тийм цовшиг материалтай тийм ингээл ингээ явах шар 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 гэж дуурдаг. Тэгэл тэрийг ингээл өмсөл бүгдээ гараал ирсэн чинь дандаа урлагийн сууж байна. Одоо өнөөдөр ярьдаг байхгүй юу? Харангал хавгаа. Та нарыг гараал ирсэн чинь одоо юу сувилагч нар гараад ирвэ гэж бодож исэн гинэ. Тэгэл нөгөө сувилагч нар чинь дуулваа. Дуулаал дуулаал дууссан. Сүртэй дөө. Айгүйх том вокалны том хөгжмийн дууралттай. Дууссан чинь зэрэгтэл чивчэмэг болсон. Бүр алга ташгүй байхгүй. Гайхал бүгдний нэг юу болоод нэг л ингээл сонин болоод бэжсэн чинь пэр гэлээс тээ амар гой алга ташсан. Тэр мэдрэмж буу юм төсөөлшгүй гоё. Ямар гоё юм бэ гэл зарим хүмүүс босоол. Тэгэл үүнээс ш маш их урам ирч хүч аваад бүгдээрээс урагшаа явыг. Дараа дараагийнхаа амжилтуудыг бүтээгээл яг ирэх жил нь болсон пентатоник наад бүр анхныгаа гаргасан анхны баруу шинэ ордог сингл сэдийгээр пентатоникийн шагнал аваад алтан микрофоноо шилдэг имижтэй хамтлаг гэл ингээл дуунууд нь хийт болол олон гой гой одоо амжилтууд ар араасаа байсан. Тэгээд бид нэр гадаадд бас хүчээ сорьсон одоо Шанхай, Улаан Өөд гэдэг ийм тэмцээнүүдэд ороод Гранд При шагнал аваад тэгэл бүр их урамшаал. Манай ах тэр үед Австрид амьдардаг гэсэн. Олон жил амьдарсан. Тэгээд та нарыг Австрид ярьсаар байжгаад би Юана. Одоо Австрид хүмүүс тоглох, аялын тоглолт зохион байгуулна. Та нарт ер нь нэг тийм авиасан юм гэл. Өө бүгдээрээ баярлалаа. Гэтэ нэг биелэш гүмөрөл юм шиг. Тэгээд Австрид бүтээл яг үүний дараа бид нар та нар англи дунд бэлтэх хэрэгтэй. Тэгээ яагаад гэдэг сэдвийг тэр чигээр нь англиар орчууллаа. Төөс маш хурдан хугацаанд ажилласан. Англиар дуулаад англи хэл мэдхгүй шүү. Тэгтээ ингээл коучтай. Тэгээд англи сэдвийг гаргал Австрид яваад 2 сар болсон. 2 сар австричуудад өөс гоё. Тэр бас их гоё тийм одоо дурсамж бөгөөд гоё туршлага байсан бидний хувьд. Тэгээд тэрнээсээ цаашаа Америк яваад Америкийн одоо байдаг Америкт байдаг монголчуудад тоглосон. Монголчуудад тоглоод дуусны дараа тэнд Entertainment One гэдэг нэг компани бид нартай ярьж уулзаад ажиллах санал тавиад та нар Америкт ирж одоо Америкийн хүмүүс тоглож үзээд одоо хүчээ сорж үзээд тэгмээр байна уу хамтарч ажиллавал ингээд болж байна гэв. Тэгэл тэр үед бид нар ямар хэцүү шийдвэр вэ гэж бодож байсан. Яг л бид нар чинь Монголд яг ид хой ингээд цэцгэлэл ид амжилтныхаа ингээд те үзүрээс зуурцсан ингээд байжсэн. Энэ бол амьдрал тохиолдсон маш том одоо шийдвэр гарах мөч байсан. Тэгэл бүгдээр бүтэн жил ерөөс нь нөө бичиг баримтны асуудал бүх юмаа ингээд шийдэл ерөөсөө явъя яагаа болохгүй гэж яагаад гэвэл бид нар залуу байна. Дүнгийн сургуулаа төгссөн байсан. Тэгээ өөрсдөө одоо отол сордгоон бол хизээс сорих юм бид нар
их юм сурна те явж яваад гэл ингээл Америк явсан бүгдээрээ. Америкт очсон бүх юм нойлосоо эхэлсэн. Бүгдээрээ англи хэлээ сурж эхлээд та бүжгийн бэлтгэл дууны бэлтгэл заа тэгэл англиар тайзан дээр дуулаад өөрсдөө англиар илэрхийлээд авч явна гэдэг нь мэдээж маш том ачаа. Тэг их мэдчил зөндөө ингээл гэр орноо санан те мэдээж маш их тийм одоо нюансууд гарсан л да тэр хооронд. Тэгэл янз янзын бас хүмүүстэй бид хэдийг ингээ уулзуулдаг продюсерууд нэг удаа тэгсэн нэг Чикагод жил нэг удаа олддог том бейсболын тэмцээн болох ч юм байна. Бейсболын тэмцээний өмнө Америкийн сүлд боллыг одоо дуулах хүмүүсийг сонгох тийм сонгон шалрал тэмцээн явуулж байгаа юм байна. Мянган дуучид хамтлагд оролцох юм байна. Тэгээд бидний бүртгүүлсэн байсан. Тэгээд айгүй гой бусдаас өрмөц байх хэвээр. Тэгээд чимба зөвхөн дөрөн хаалтанд хөгжимгүйгээр Америкийн сүлд бол их гой найруулж гисэн. Тэрийг айгүй санд авчихвал бүгдээрээ орсон. Тэгэл мянган хүн дондаа сонгогдсон. Бөөм баяр. Тэгээд анх удаага Америкийн сүлд боллыг тэр стадион дотор дуулаад амжилттай болжсэн. Гэт ингээл ер нь энэ бол баярлаа. 7 жилийн хугацаанд маш их их сурч, маш их одоо туршлага хуримтлуулж хүмүүстэй найзалж, тэ одоо Америкийн хөгжмийн ертөнцийн гэж юу гэдгийг танилцаад их гоё жилүүд өнгөрсөн. Аа тэгээ хичнээн бид нар бүр ингээд хүсэл мөрөөдөлтөд оргилдо гарч чадаагүй ч гэсэн чимба мэн чадсан. Hollywood-ийн нэг продюсер HB Barnum гэдэг хүнийг манай компани хүмүүс авчираа бидрийг сонсууллаа, чимбаг сонсууллаа. Тэгээд чимбагийн ависыг маш их үнэлээд за чи энэ соул хөгжмийн хатан дэлхийн соул хөгжмийн хатан Aretha Franklin гэдэг хүний одоо хөгжмийн группт орж тоглолмоор байна уу гэсэн. Бүр итгэж чадахгүй мэдээж тэгэлгүй яах вэ? Тэгэл нэг өдөр байж исэн. Уцаар яриад энэ Вашингтонд төрөөд мэдээж шууд авчихгүй шүү дээ, тэ. Тэгсэн чи шууд тоглолтод орсон чимбаг. Ийм зузаанот нэг цагийн өмнө нөгөө за энийг чи ингээ харчих. Тэгээд нэг цагийн дараа тоглолттой хоёр цагийн тоглолт. Тэр нотнуудыг мэдхгүй хизээч дуунуудыг сонсож байгаагүй ганц хоёр л дуу гадралдаг. Тэгэл хоёр цагийн тоглолтонд ашир орсон. Үнэхээр тэр байглаас заяасан авиасаар авч гараад тэгээд яг аль бийсэр тэр хамтлагт ороо 5 жил тоглолсон. Мөрөөдлийнхаа тайзнууд дээр тоглож үзээд гоё стадион тий гоё театруудад тоглож үзээд мөрөөдлийнхаа одоо Холливуудын адуудтай нэг тайзан дээр гараад гээд үнэхээр юм мөрөөдөл бийсэн мөч чимбагийн хувьд байсан. Тэгээд маш их баярлаа. Тэгээд яг уу яг нэг хугацаа болоод бид нэр Монголд очих хэрэгтэй юм байна. Буцаж очиж ингээд тий Монголд ажил одоо юма хийх хэрэгтэй юм байна. Уран бүтээлээ түгээх хэрэгтэй юм байна. Сурсан мэдснээ түгээх хэрэгтэй юм байна гээд чимбач гэсэн яг энэ юма орхол бүгдээрээ Монгол руугаа боцгооллоо. Монгол руугаа буцаад ирсэн. Маш том орон зай үүсцэн байна. 7 жил бид нар байхгүйсэн. Эд үе дээр яваад гисэн. Маш шин шин хүүхдүүд гарсан байна. Бидрийг мэдхгүй танихгүй хүмүүс зөндөө болсон байна. Тэгэл хүмүүс ярьж байна энэ өө эднэр энэ Америкт энэ шалмал угааж байгаа л ирээвч хар ажил хийж байгаа л ирээвч гэл дандаа нэг тийм тиймэрхүү байдал та. Тэгэл бид нар чинь тэнд яаж тэ ингээл тэмцэл яаж гоё байж байгаад ирлээ. За бүгдээрээ ер нь маш гоё тоглолт хийх хэстэн байна. Америкт юу сурсан те яаж өөрсдөө хөгжүүлэхийг хичээж исэн тэр болгоныгоо энд ирж тайлгнах юм байна. Тэгтээ бүр илүү гоё тоглолт тавих хэстэн юм байна. Тэгээ бид нар маш том зориг гаргаад өө зөндөө өөр зээл тавьж байгаа л Америкас одоо дэлхийд данстай мундаг хөгжимчд найз нараараа дамжуулаад бидний одоо даваа талч маш их гоё одоо хүмүүстэй холбоо тогтоосон тэнд байх та. За тэгээ мундаг мундаг бүжигчдийг авчирлаа. Дөрвөн бүжигчин, гэрлийн хүн, саунд одоо хөгжим тохируулдаг хүн гээд одоо бидний бүжигчдэн бас Das Harris гэж залуу байдаг. Одоо J-Log арт бүжгэлдэг байхгүй. Тэгэл маш гоё тоглолтыг бүгд тэрий хийсэн. Маш амжилттай болсон. Тэр тайзны мэдрэмж бол бүр миний одоо тайзнаас мэдэрч байгаагүй хамгийн гоё мэдрэмж байсан. Яагаад гэвэл тэр олон жилийн дараа тийм ингээд фэнүүд мэн бидтрийг сансан сэтгэл, бид нар монголчуудаа сансан сэтгэл гэл ингээл бүр тийм нэг нэх гоё энерги тэр тайзан дотор явж байсан. Тэгэл үүнээс хойш буцаал нөгөө алдсан хорон зайгаа нөхөж авахгүйч маш эрчимтэй ажиллаж эхэлсэн л дээ. Тэгээд ажиллаад олон ингээд уран бүтээлүүд гаргаад, цомогнууд гаргаад явсан. Үүний дараа бид жоохон ингээд хуу хувийнхаа амьдралыг жоохон ингээд тэг мэдээж зөндөө олон жил ингээд уран бүтээлээ хийцэн хувийн амьдрал минь хоошин тавигдсан. Тэгэхээр хувийн амьдрал амьдралаа зохиогоод үр хөвгтэй болоод мэдээж үр хөвгтэй болсныхаа хажуугаар бид нар бүгдээрээ уран бүтээл орхиогүй ингээл жирэмсэн багтааш тайзан дээр гараад тоглолт хийгээл тэгэл явчихсан. Ингээ 3 охинтой болсон. Бит 2. Тэгээд
Тэгэл их гой бас яг амьдрал гоё ингээл бас нэг дараагийн шатны гой цэцэглэлтийн амьдрал дээр явж итэл хань маань өвцсөн одоо багасаа юм өвцсөн өвчнө гэж явсаар байгаа хамгийн сүүлд нь бүр юм хүн чатанда орцсон тийм аяга том миний амьдрал тийм цочролын тэг цочрол маш том тийм сорилт яг тулж ирсэн байхгүй нүүрнэ. Тэгэл за яах вэ гэж бодсон бид нар цаг алдаж болохгүй тийм. Тэгэл би чинь бас одоо айлын эмэгтэй хүн ээж хүн хүүхдүүдийнхээ хажууд нөхрийнхээ хажууд би ингээд сул дорой байдлыг харуулж болохгүй маш чанга байх хэвээр төвчээртэй байх хэвээр бүгдийг зохицуулах хэвээр ухаанаараа тэгэл нэг сарын хугацаанд ерөөсө бүх химийг ингээд хөөцөлцөөр байгаа солонгос явуулсан. За солонгост очлоо. Бас бүх юм шал өөрөөр ирсэн санджсэнс өөрөөс. Манай нөхрийн би бидний төсөөлжсэнс муу болсон юмс. Цаг алдаж өртөөсө болохгүй. Тийм учраас бид нар бүр бүтэн сар тэнцээ ингээд эмчлүүлэх шаардлагатай болоод хүлээсэн. Эмчлүүлэл мэдээж нөгөө төлөвжид бодож исэн нөгөө зардал мөнгө чинь бүр ингээд талигаал те. Тэгээ манай ихч тэнцээ шинжилгээ өгчөд очсон байсан. Доондор олох гээд. Тэгсэн нөгөө эмч 2-3 өдрийн дараа доондор нь тохирохгүй юм байна. Бид бүх одоо эмчийн талаас эмчийн талаас тайлбаруудаа хэллээ. Яана гээл. Одоо яах вэ гэсэн дахиад шинэ доонор олно. Тэгээ цаг алдчих болохгүй байгаа энэ үед чинь бид нар доонор олно гэдэг маш хэцүү те. Хүмүүс мэдэн шүү дээ ямар хэцүү үлээ. Тэгэл би яагаад цаанаа нэг сонин явахаас өмнө нэг за ямар нэг юм болохоо байл би шинжилгээ өгөх шүү гэдэг тийм бодолтой явцсан байсан. Тэгэл эмчтэй би шууд өгье. Шинжилгээ өгье гэсэн. За тэг чи боломжийн харагдаж байна гэл. 3-4 хоног тасардгүй шинжилгээ өгөөд дуусны дараа бүр илбний юм шиг бүр тийм гайхамшиг бүх юм маань таарал маш амжилттай шинжилгээ дууссан. Тэгээд маш их баярлалаа. Хувь заяандаа баярлсан. Тэгээд тэр өдөр маань ирлээ. Хандаа ингээл яг миний өөдөөс хараал нь хэлж чадахгүй ч гэсэн ингээд надад санаа зовоод байгаа нүдээр хараад тэгээ би зүгээрээ би 7 хоногийн дараа босоод ирэн чи бүх санаа зов. Бүх юм сайхан болно гэж зоригжуулал орсон хоёлаа. За тэгээ бүх юм сайхан болсон. Монголоос чим бүр эмч маань ирсэн. Маш амжилттай хаалга болсон. Хаалганы дараах процесс бол үнэхээр хүнд байд юм байлээ. Тэгэл одоо тэр их өвчин шаналл эргээд нөгөө хуучин тээ ингээд хүний бие организм хуучин байдлаараа ажиллах хүртэл хүнээс маш их төвчээр хатуужил тээ маш их зүйлүүд шаарддаг юм байлээ. Тэгээд яагаад би одоо өнөөдөр их хүртлэх энэ амьдралынхаа чухал мөчүүдийг эгцэгтэй мөчүүдийг та нартайгаа ингээд хуваалцаж зогсож гинвэ гэвэл би яг өнөөдөр мундагтаа энд ингээд зогсож байгаа юм бишээ. Энэ тахимд хөрөлцөн ирсэн хэн бүхэнд боломж өгдөг. Өнөөдөр та нар болон бид нар те энэ хорвоо дээр амьдраад амьд явж гин гэдэг нь боломж юм а. Та нарын ингээд зорилгоо те мөрөөдлөө биелүүлэх боломж байгаа учраас мөрөөдлийнхөө зорилгынхаа төлөө бүр тууштай урагшаа тэмцэж уналгүйгээр те үргэлж босож урагшаа тэмүүлж яваасаа. Би яг энэ илтгэлийн өмнө энэ дондгмак хөглтө харуулсны учир нь ердөө л энэ байгаа байхгүй. Энэ дондгмак хөглт ундгүй те. Амьдралд хитэн ч удаа хүнийг сорьж болно. Тэгтээ уналгүйгээр яг энэ дондгмак хөглчдэг сипитл босч ирэл үргэлж урагшаа агаарэ. Бүгд урагшаа өдөө тэмүүлцгээе. Баярлалаа.